Танд өдрийн 24 цаг байна. Үүнийг минутаар бодвол 1440 минут. Та өнөөс хэдэн минутыг бусдын сайн сайхны төлөө зарцуулдаг вэ? Дэлхий дээр 12 сая 122 мянга 680 хүн бусдын сайн сайхны төлөө өөрийгөө зориулж байна. Дэлхийн хамгийн том хүмүүнлэгийн хөдөлгөөний нэгэн том толгуур та гэд боддоо. Бусдын сайн сайхны төлөө сэтгэл зүрхээ харамгүй зориулж ажилдаг хүмүүнлэгийн үйлстэн танд алга дэлшин халуун баяр хүргэж байна. Улаан загалмай, улаан хавирган сар хөдөлгөөний болон Монголын хүмүүнлэгийн өдрийн мэндийг хүргэе.